Хязгааргүй хүчит мөнхийн эзнийг магтах вэ. Мөнхийн эзнийг магтцгаа. Учир нь гэвэл ертөнцийн эзэнд магтаал дууга өргөх сайхан. Магтаал хүндэтгэл түүнд юутай зохистой, юутай сайхан. Мөнхийн эзэн Иерусалим хотыг сэргээн босгож байна. Цөллөх тугдсан Израилийн ард түмнийг тэр эргүүлэн авчирч байна. Шаналж шархалсан зүрхтэй хүмүүсийг тэр эдгэж, шарх сорвийг нь арчлан сувилж байна. Мөнхийн эзэн огторгуун оддын тоог хэмжээг тогтоогоод тус тусад нь нэр өгсөн болоо. Бүхнийг захирагч их эзэн маань агуу их бөгөөд хүч чадал нь хязгааргүй ажээ. Түүний гүн ойлголт нь хэмжээ хязгаар гэж үгүй ажээ. Мөнхийн эзэн доош унсан хүнийг дээш нь өргөдөг. Хорон муу этгээдийг газар шорооруулдаг. Мөнхийн эзэн талархлаа өргөн дуугаа дуулсгай. Ятгах хөгжмийн аянд ертөнцийн эзэндээ ая дуугаа ихшиглүүлсгүй. Тэнгэр огторгуйг тэр үүл манангаар хучдаг. Хөрс шороон дээр тэр хурын ус буулгадаг. Уул нуруудаар тэр өөс ногоо ургуулдаг. Араатан амьтдыг тэр идэж хоолоор нь хангадаг. Хоолоо нэхэн чарлаж буй хэрээний бяцхан ангаахад хүртэл тэр идэх юмыг нь өгөх ажээ. Дайн тулаан болоход хүлэг мордын хүч тэнхийг хараад мөнхийн эзэн сэтгэл баясдаггүй. Хүний үрсийн эрэмгий зоригийг хараад тэр бахтан таалдаггүй. Харин мөнхийн эзэн өөрөөс нь нэмэж явдаг хүнийг хараад сэтгэл баяртай болдог. Хуушгүй үнэнч хайранд нь найдаж явдаг хүнийг хараад бахтан таалдаг. Иерусалим хотынхон мөнхийн эзнийг магтцгаая. Сион уулын хаан ертөнцийн эзнээ магтагтун. Учир нь гэвэл хотын чин хэрмийн дааман хаалгыг тэр л хамгаалж тэнд өсөн торниж буй хөвгүүдийг чинь өрөөж байдаг. Хил хязгаарыг чинь тэр аюул осолгүй байлган улаан будаан дээд зэргийн гурилаар та нарыг сатгаж байдаг. Газар дэлхийд тэр тушаалаа буулгахад хэлсэн бүхэн тэр даруй гүйцэлдэж байдаг. Мөнхийн эзэн цалин цагаан ноос мэт цас оруулан мөнгөлөг цагаан хяруу үнс мэт цацдаг. Мөнхийн эзэн хайрга чулуу мэт мөндрийг цутгуулдаг. Түүний илгээсэн тэсгэм хүйтнийг хэн тэсвэрлэж чадах вэ? Мөнхийн эзэн үгээ хэлэхэд хүйтэн мөсийг хайлуулдаг. Урин салхийг сэвэлзүүлэн мөрөн голыг урсгадаг. Мөнхийн эзэн өөрөө Яхвын үр садад үгээ хэлсэн. Тогтоосон хууль шийдсэн бүхнээ Израилийн ард түмэнд тэр тунхлан зарласан болоо. Мөнхийн эзэн өөр ямар ч үндэстэнд үүнийг хийж өгөөгүй бөгөөд түүний тушаал зааврыг тэр үндэстнүүд огт мэдэхгүй байжээ. Мөнхийн эзнийг магтцгаая. Орчлон ертөнц бүхлээрээ мөнхийн эзнийг магтах вэ. Мөнхийн эзнийг магтцгаая. Хөх тэнгэрээс мөнхийн эзнийг магтцгаая. Түүний оршин буй тэртээ өндрөөс түүнийг магтцгаая. Ер бусын элч нар нь түүнийг магтцгаая. Үе түмэн ер бусын дайчид нь түүнийг магтцгаая. Наран саран хамтдаа түүнийг магтцгаая. Ялалзан анивчих оддоо түүнийг магтцгаая. Сансрын уудмаас цааш холих зай тэнгэр огторгуйд хөвөх үйлс хүртэл мөнхийн эзнийг магтцгаая. Мөнхийн эзний нэрийг тэд магтах болтугай. Учир нь гэвэл түүнийг тушаалаа буулгахад нь энэ бүхэн бүтээгдсэн болоо. Мөнхийн эзэн тэдгээрийг үеийн үед байр суурьнд нь тогтоосон болоо. Хэзээ ч үл хүчингүй болох хууль тогтолцоог нь тэр бүрдүүлсэн болоо. Хөрс дэлхийд байгаа бүхэн мөнхийн эзнийг магтцгаая. Тэнгисийн аварга биетнүүд, далайн гүн ёроол, гал цахилгаан, мөндөр цас, цаан хяруу, түүний тушаалаар хөдлөх салхи шуурга энэ бүхэн мөнхийн эзнийг магтцгаая. Уул нурууд, жимсний модод, ойн хушнууд бүгд мөнхийн эзнийг магтцгаая. Араатан амьтад, мал сүргүүд, газраар мөлхөх шавжнууд, тэнгэрт халих жигүүртнүүд бүгд мөнхийн эзнийг магтцгаая. Энэ дэлхийн эзэн хаад, эрх баригчид, удирдагч, захирагч нар, ард түмнүүд нь бүгд мөнхийн эзнийг магтцгаая. Эдэр залуус, охид бүсгүйчүүд хамтдаа өтгөөс өвгөд үр хүүхдүүд бүгдээрээ мөнхийн эзнийг магтцгаая. Мөнхийн эзний нэрийг тэд магтах болтугай. Учир нь гэвэл түүний нэр цор ганцаараа өргөмжлүүлэх ёстой. Түүний яруу алдар тэнгэр дэлхийгээс холих өндөрт байдаг боллоо. Мөнхийн эзэн өөрийнхөө хүмүүсийг хүч чадалтай болгон өндөрт өргөж өгдөг. Үүнийг тэр Израилийн ард түмний төлөө хийсэн билээ. Иймээс тэд мөнхийн эзнийг магтах болтугай. Түүний хувьд тэд хамгийн дотны хүмүүс нь билээ. Мөнхийн эзнийг магтцгаая.